Ана уг төгсгөө юм гэдэг. Сандаг уунаас. Түрүү 28 хоногтой ахна ахнадсан. Тэр нэг ах яаж мэдсэн бэ гэхээр хүмүүсд нэг их хөөрөөд болохгүй. Тэгээ цаг аваад үзсэн чинь. Ана уг зүрхний маш хүнд хэлбэрийн гажиг буюу одоо дөрвөлсөн ажигтай байна. Трапала гэдэг юм байна. Хамгийн их нэр нь хараа дөрвөлсөн мэтэн до одоо жижигхэн зүрхэндээ дөрвийн дөрвөн гажигтай гэсэн. Өвчтөг гэдгээ сонсчоод эмчин маань болохоор төгсөн байхгүй. Өөрөө найз өгөө гэдэг юм да юм төрхий үгтэй. Ер нь баунастай. Магад өрөөсөө ойлгуулчихгүй. Ханаа том өрөөсөө хөргөж болохгүй. Чицэн багаас алдуулж болохгүй. Тэгээд ерөөсөө байнга асарганд байх шаардлагатай. Яг боломжтой бол 3 настайд мөн 5 настайд мөн шалгалгаа хийх боломжтой байдаг. А тэгээд яг хамгийн сайн алган хийдэг гэж бол Америкийн солонгосын үеийн маань гэж мэдсэн. Одоо солонгосын 5 эмнэлэг рүү хүсэлт явуулсан. Хүн хоншиг. Тэгээд яг 5 эмнэлгээс 5-аас нь өрөн боломжтой. Цаг алдалгүй юм яаралтай заавал ирээрээ гэсэн тийм хариу өгөөд. Тэгээд яг хамгийн хямд зардалтай эмнэлэг нь 280 сая орчим Монгол мөнгөөр тийм хариу өгсөн. Дүү мүүгийн хүмүүс авч дүүгээ харамлаад уйлаад чүгий маань үг гэж дүүгээ нэхэн дүүгээ эвөө яна авахгүй зүгэн дүү гэж памперс авах гэхээр нөгөө хүүгийн маань эм тарианоос хасагччихна. Эмчилгээнээс хасагччихна гэдэг яах вэ? Охондоо юм даав уу хийгээд байгаа. Хурч гарш би өрөгөөд бидэ хурч гарашгүй өрөгөөд зүрхний юм маань одоо нэг сайн хагалгаанд орчвол насан турштай эрүүл болчихно. Тэмээ миний юу? Миний учраас сайн хөөш үү тийм ээ?